тамирчин хүнээсээ бид нар одоо бүх хүмүүс одоо энэ улс төр гардаг шүү дээ. Бүхчүүдээсээ бид нар одоо тэдний мэддэг юм шаардах хэвээр байна. Одоо тэдний мэддэг юм гэдэг нь нэг юм хэлээ л да. Ямар ч бүх, ямар ч тамирчин бүгдээрээ мэднэ. Тэрний дотор нь ингээд нэг тийм бичгтэйгүй хуйл суучсан байдаг. Тэд нар нөгөө тамирчин болох яг тэр үе дээрээ явж байхад тэдний сургам хүмүүжүүлсэн тэр хүмүүс багш нар нь одоо нөгөө хуучин бөхчүүд нь хуучин нөгөө зодог шүдгээ тайлж байгаа бөхчүүд чинь залуу бөхчүүдтэй сургам хүмүүжүүлсэн шүү дээ. А тэр сургам хүмүүжүүлсэн юм дотор архинаас бол бай тэгвэл амжилтанд хүрнэ гэж тайлбарласан байдаг. Одоо бүх бөхчүүд энийг мэднэ, бүх тамирчид энийг мэднэ. Тэдний бүр дотор нь ингэж байж байгаа. Одоо ер нь бол амжилтанд хүрсэн тэр хүмүүс бүгдээрээ энийг хэлэн дээ. Тэгэхээр одоо улс төрд манай бөхчүүд ороод явж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр бөхчүүдийг амжилтанд хүргэсэн тэр юмыг нь бид нэр шаардаад байх хэвээр. Өөрөөр хэлбэл түрүүн архи гэж ярьсан. Тэгэхээр одоо энэ сумын газар гэдэг одоо энэ даргаасаа бид нэр одоо энэ архийг хориглоод явж шүү дээ. Тэгэхээр энийг нь дэмжээл байх хэвээр гэсэн үг. Яагаад тэгэхээр биднэрт бол амжилт хэрэгтэй байгаа шүү дээ. Одоо яг үнэхээр бүх монголчуудад яавал зөв явах вэ гэдэг тэр зөв чиглэл рүү заах тэр амжилт хэрэгтэй. Одоо тэр хэрвээ тэр сайхан Монгол орн гэж очих юм бол тэр бид нар амжилттай явж байж тэндэр очино. Тэгэхээр тэр амжилт нь хүргэсэн тэр нууцуудынх нь нэг нь тамирчид дотор тэр архгүй байсан байдаг байхгүй да хэрэгтэй. Ялангуяа ээж нар маань энэ сошиалор их хүний үг гэдэг бол хүнд бол маш хүчтэй очдог. Тийм болохоор сошиалор дэмжээл аваарай. А харин тэр сумын газар дарга маань өөрөө бас нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Таныг тойрон хүрээлэгч дотор одоо маш олон одоо та чи хотын дарга гэхэд доороо маш олон тийм хурган дарга нартай байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хурган дарга нараас эсвэл таны зөвлөх нараас зүгээрээ хүмүүс өвсөд байх шүү дээ. Энийг оруулаад батлуулж ийл та гэд нөгөө архиа дахиад зарах гэсэн тийм хүмүүс гарчиж магадгүй шүү. Тэр хүмүүс чи харин нөгөө гадны бодлыг хэрэгжүүлдэг тийм хүмүүс шүү. Тэгэхээр тэд нартай маш болгоомжтой байгаараа магадгүй авилга өгч болно. Тэгэд энэ архины архитай холбоотой гаргасан энэ шийдвэрээ дахиад олон сараар дараадаг одоо нам бариадаг. Хүмүүс нь ч гэсэн дэмжээдэг. Бүгдэрэг мэдж байгаа шүү дээ. Сүүлийн 30 жил кичнээ олон гэрүүл, кичнээ олон өр хөөхөд энэ архинаас болж өнчрлөө. Тимстэй. Бас кичнээ олон сайхан хүмүүсээ бид нэр энэ архинд живүүлж орхилоо. Тимстэй. Тэгэхээр энийг өрөвдөх шаардлага байхгүй. Бас дээр нь хэлэхэд гичнээ архинд орсон хүмүүс бай. Үр хүүхдийнхээ төлөө, ирээдүйн төлөө түүнийг тэсэн. Тэгэхээр энэ зүйлүүдгээ маш сайн бодоод бас түрүүлсэн те энэ сүүлийн олон жил 20-30 жил энэ архитай холбоотой асуудлууд бол бүгдээрээ гадны бодлого байсаа гэдгийг одоо мэддэг хүмүүс бүгдээрээ ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ архитай холбоотой юм дахиад олон сараар нам бариад өгөөрэй сумын газар дарга минь. Хүмүүс чинь энэ хэрэгтэй байгаа шүү. Ирээдүйн Монгол улсад мань хэрэгтэй, ирээдүйн Улаанбаатарчуудад мань хэрэгтэй.